Энэ зааварт бид uTrading платформ дээр арилжааны ботыг хэрхэн сонгохыг тайлбарлана. Энд бүх бот нь бүрэн үнэ төлбөргүй бөгөөд захиалгын хамгийн бага дүн, бирж дээрх хамгийн бага депозитоор ялгаатай байдаг. Ботыг ажиллуулахын өмнө ботын гүйцэтгэлийг хянадаг, ашигын өсөлтөд шууд нөлөөлдөг тусгай Performance Pack багцтай эсэхээ шалгаарай. Үүний тусламжтайгаар бот гүйцэтгэлдээ хүртлээ ашиг олно. Гүйцэтгэл гэдэг нь ботын үүсгэж болох ашиг юм. Бот сонгохын тулд uTrading.com платформ руу очиж хувийн танхимдаа нэвтэрнэ үү? uTrading бот хэсэгт очино уу? Депозитын доод дүнг харгалзан тохирох ботыг сонгоод бот нэмэх дээр товшино уу? Сонгосон ботын тухай дэлгэрэнгүй мэдээлэл бүхий цонх нээгдэнэ. Танд техникийн үзүүлэлтүүд таарч байвал баталгаажуулах дээр товшино уу? Бэлэн боллоо. Та ботыг амжилттай нэмлээ. Одоо үүнийг идэвхжүүлэхэд үлдлээ. Ингээд та USDT-гээр автоматар ашиг авч эхлэх болно.